Général. Bonjour à tout le monde, remercier tout le monde d'être venu, d'avoir accepté notre invitation. Et j'espère qu'ils aiment l'endroit, qu'ils apprécient tout ça. Et puis on va quand même donner la parole à Tamir, qui est la seconde cheville ouvrière du projet. Allez. За өнөөдрийн үйл ажиллагаанд мань хүрэлцээлсэн та бүхэнд маш их баярлалаа. За Joy Travel-ийн бол манай төвийн үйлчин байгуулагч. Манай төвийн үйлчин байгуулагч Тамир Тагуу хэлнүү хэмээн урьж байна. За та бүхэнд хүрэлцэн ирсэндээ маш их баярлалаа. За манай энэ төвийн нээлт маань одоо энэ жил эхэлж байна. Тэгээд энэ бол одоо манай баг хамт олон их сайн ажиллаж үр дүнтэй ажилласны хүчинд одоо чико одоо өнөөдөр ингээд биллээ олоод олон нийтэд одоо нэгдэж байна. Энэ төвийн маань бас гол зорилго бол зөвхөн манай хамт олон багаараа ажиллах биш, нийт одоо манай монголчууд Монголын ард түмэн мэн бас хамтарч бас манай баг болж энэ ч нэ хөрөлцөн ирж үзэж бас өөрсдийнхөө хувьд бас нээлт хийж оюундаа бас хувь нэмэр одоо хөрөнгө оруулалт хийж одоо хамтарч ажиллаж одоо амьдарч бас нэгэн баг болох баха гэж бас бодож байна. Ер нь бол бид нар ийм л одоо бүх монголчуудтайгаа нэг баг болноос гэсэн ийм бодолтол энэ төвийг нээсэн байгаа. За баярлалаа та бүхэн. Энэ газар дээр юу ч байхгүй хоосон байх үед одоо Францын элчин сайд өөр юм биеэр ирчээд биднэрт одоо анхнаас нь тусалцаа үзүүлж холбож өгч одоо явж исэн би маш их талархдаг. Манай баг бас талархаж байна. Тэгээд эрхэм одоо Антуаныг одоо элчин сайдын яамнаас төлөөлж ирсэн байгаа. Bonjour à tous. Mes compétences en mongol étant limitées, je vais continuer en français. Mais je sais que je peux compter sur une traductrice fidèle et expérimentée. Merci. Ça, ça vous dérange un peu ça nous. Mini mongol хэлний мэдлэг бол маш бага. Тийм учраас би франц хэлээр ярья. Тэгээд орчуулагчтай найдаад үгээ франц хэлээр хэлье. Je suis très heureux d'être ici un an après. J'étais là il y a un an pour l'ouverture, le lancement du projet. Et je suis très heureux de participer avec vous à l'inauguration de ce projet. Pour moi, c'est un projet culturel, évidemment, un beau projet franco-mongol sur la culture et sur la culture mongole. Mais c'est aussi un projet humain et francophone. Францын элчин сайдын яамд болон хүний хувьд бол энэ төсөл бол Монгол соёл тэр дундаа дэлхийн хүн төрөлхтний соёлыг сурчлах зорилготой байгаа. За хүмүүнлэгийн соёл гэдгээрээ бол бас маш их ачаал бүгд л өгч байна. C'est un projet humain notamment à travers la résidence des steppes, la résidence d'artistes et aussi à travers le centre d'art thérapie. C'est un projet qui crée du commun, qui crée du lien. Et je crois qu'on est dans un monde qui a extrêmement besoin de commun, besoin de liens. Et ce projet est donc très important, à la fois pour les relations franco-mongoles, mais aussi pour les relations locales, puisque ce projet s'inscrit dans la localité et dans la création de nouveaux liens, de nouvelles solidarités. За энэ төслийн хувьд бол одоо яагаад хүмүүнлэгийн гэж хэлж байгаа нь гэхээр энд төвдөр эрдэнсийн хүрээ төвдөр болж байгаа арт терапи буюу урлагаар хэмжлэх үе. За мөн дээрэс нь бол урлаг солилцооны төв болж байгаагаараа онцлогтой. Соёлын төвийн одоо соёлын үйл ажиллагаа хөгжүүлэхүүд бол Монгол Францын зүгээс бол маш их анхаарал одоо ажиллаж байгаа. За тэгээ энэ төслийн хүрээнд бол тухайн орн улс даяар өндөр ач холбогдлоо өгнө гэдэгт бол итгэлтэй байгаа. Et comme c'est un projet francophone, il y a un auteur et un peintre marocain célèbre, francophone, qui a dit un jour, Tahar Benjelloum, qui a dit que la francophonie est une maison pas comme les autres,
elle a plus de locataires que de propriétaires. Mmh. Et je trouve qu'ici, c'est un bel exemple de ce propos. Et avec la résidence d'Estep et Agnès, la première artiste française accueillie ici, j'espère qu'elle sera une bonne locataire dans ces yourtes francophones. За Монгол Францын хоёр талын одоо хийж байгаа төслийн хувьд бол одоо Марокко гаралтай Франц Тар Бенжелум гэдэг хүн бол хэлэхдээ Франц хэл Франц соёл гэдэг бол зөвхөн нэг бүлэг хүмүүсийн биш юм аа. Энэ бол дэлхийн нийтийг хамарсан зүйл юм аа гэдгийг хэлсэн байгаа. Тийм ч учраас манай төвийн одоо үйл ажиллагаанд хамгийн анхдаг урлаг солилцоогоор талхмын одоо урлан гэдэг энэ солилцоогоор ирсэн Францын уран бүтээлч Анис ирсэн байгаа. За энэ нь бол Франц Монголын хооронд бол одоо энэ одоо урлагийн бүхэл төрлийг одоо хөгжүүлэхэд бол маш их ашиг багттай зүйл болж байгаа гэж үзэж байна. Et je terminerai par remercier tous les partenaires. Puisque j'ai parlé de francophonie, je vais citer des Suisses qui ont participé au projet. J'ai vu un Québécois un peu plus loin dans la pièce. Il y a quelques Belges qui se sont perdus aussi ici. Donc c'est un vrai projet. Évidemment, les Français et puis les Mongols francophones, tels que toi et Tamir. C'est une, c'est pour moi, c'est assez émouvant d'être ici. J'en suis très heureux. Je remercie tout le monde, surtout l'implication de Joël et de tous les autres partenaires, de Tamir, sans qui rien ne serait possible. Et je souhaite beaucoup de succès à ce centre. Et puisqu'il pleut et qu'en Mongolie c'est bon signe, eh bien, je souhaite bonne chance à ce centre d'art et je suis sûr que tout fonctionnera pour le mieux. За Монгол Франц хоёр улсын одоо хамтын ажиллагааны хүрээнд хэрэгжиж байгаа энэ төслийн хүрээнд бол бас Франц хэлтнүүд бол бусад орны төлөөлөгчдүүд бол ирсэн байгаа. Кибек байна, за Бэлэг байна, за мөн Францчууд, тэгээ Монгол хэлтэй бас Францчууд байгаа. Тийм ч учраас бол энэ яг энэ арга хэмжээнд ирээд одоо үг хэлж байгаадаа бол маш их баяртай байна. Дээрээс нь монголчууд бид нар хэлдэг тийм ээ хувтай хүн хур бороонор гэдэг шиг. Тэгэхээр тийм болохоор та бүхэнд болон бусад одоо хамтрагч байгууллагууд та бол бүгдээрэнд нь хүрэлцэн ярилцсан талархлаа илэрхийлмээр байна. Таны муу. Машин байхлаа. Маш их баярлалаа. Бүх хүмүүс мэдэх бах Франц бол урлаг соёлоор бол дэлхийд одоо тэр үргэлж одоо үлгэр жишээ тэргүүний Париж эзэлж явдаг. Одоо Париж бол одоо урлагийн одоо дэлхийн нийслэл гэж тооцогддог юм аа. Тийм учраас одоо Францын соёлын төв нь манай одоо төвийн бас маш чухал хамтран ажилладаг том байгууллага байна. Эднийх ч одоо дэлхийн даяар Альянс Франсэ гэдэг Францын соёлын төв нь одоо дэлхийн даяар бүх улс 800 гаруй одоо салбартай ийм байгууллага мөн одоо соёл урлагийн талаар бүх дэлхийг хамарсан үйл ажиллагаа явуулдаг. Тийм учраас соёлын урлагийн бүх төрлөөр үйл ажиллагаа явуулдаг. Тийм учраас энэ Францын соёлын төвийн одоо хийж байгаа ажил бол асар том цар хүрээтэй учраас манайх одоо эднийхтэй ажилласнаара дэлхийд даяар бас өрсөлдөгө цууриатуулах юм боломжтой багхгүй. За тэгээд Анжеликага үг Bukdere sen betrano. Би энд ирээд баяртай байна. Гэхдээ Монгол хэлсэн ярдэг учраас merci Gérald de m'aider. Je n'ai pas assez de mots pour m'exprimer en mongol et j'en suis vraiment désolée. За Монгол хэл сайн мэдгүй ээ тий. Миний Монгол хэл дуслаа. Орчуулчаараа орчуулъя гэж үзье. Donc je suis très heureuse d'être ici pour l'Alliance française. Ce n'est pas la première fois que nous venons à Erdensinhure. Nous sommes toujours accueillis extrêmement chaleureusement par Tamir et par l'intégralité du centre et nous en sommes vraiment très très heureux. Ja, Mongol Francin tuin surgaltiin almin dar Angelic ben. Ja, энэ хүү арга хэмжээнд хүрэлцэн ирсэндээ баяртай байна. Энэ бол хоёр дахь удаагаа альчилж байгаа арга хэмжээ болж байна. Өмнө нь бол Франц хэл соёлын өдөрлөгийг бол манай төвтэй хамтарч ажиллаад энэ дээр бол энэ хүү арга хэмжээг үлдэхэн байгуулсан байгаа. Pour moi, ce centre représente la parfaite fusion entre la France et la Mongolie, car Tamir est un francophone émérite. Il représente la Mongolie en France et la France ici, sur cette belle terre de Rakhorin. C'est toujours un plaisir justement de travailler avec lui.
Үнтийн ажиллагааныхаа хүрээнд бол ялангуяа тамир алдартай урам бичиж тамиртай хамтарч ажиллах нь бидний хувьд бол маш таатай байна. Учир нь бол тамир бол Францад бол Монголыг төлөөлдөг, мөн Франц хэлээр ярьдаг учраас Монгол бол Францын соёлыг төлөөлдөг байгаа. Grâce à ses œuvres, il arrive justement à nous rassembler tous par-delà les mots, car même si nous n'avons pas tous la même langue, nous avons tous les mêmes émotions, les mêmes sentiments. Et c'est pour ça que je pense que ce centre de Erdin Sinhoulé mérite vraiment d'être vu. За түүний бүтээлүүдээр дамжуулаад болоод бид нар хэдийгээр нэг хэлээр ярьдгүй ч гэсэн тийм ээ яг урлагаар нь түүний бүтээж байгаа урлагаар дамжуулаад одоо бид холбогддог байгаа. Энэ нь болоод одоо бидний хамтын ажиллагааны гол зүйл юм аа. Pour nous, bien sûr, la culture est vraiment essentielle dans le monde et c'est pour cela que nous espérons pouvoir revenir plus souvent à Kharkhorin. Guérel nous aide vraiment beaucoup. Nous avons déjà projeté un film dans le centre. Merci Tamir d'ailleurs pour l'autorisation. Et nous espérons vraiment continuer cette collaboration. Монгол Францын төвийн хувьд бол Эрдэнэсийн хүрээтэй хамтарч байгаа ажлынхаа хүрээнд бол одоо хамгийн эхний ээлжинд бол Франц кино өдрөлгийг бас энэ зохион байгуулсан байгаа. За дараа нь бол одоо байнга ирнэ гэдэгтээ бол итгэлтэй байна. Эрдэнэсийн хүрээ төвдөө цаашлаад өргөн сар хүрээнд үйл ажиллагаагаа илүү дэлгэрэнгүй явуулах болно. Et je finirai en disant que la culture n'a pas de frontières. За соёлд бол ямар ч хэл хязгаар байхгүй гэдэг үгээр би үгээ төгсгмөр байна. Манай орон нутгийн удирдлагуудаас ирсэн байгаа. За юуны өмнө манай хар өрийн суманд зочилж байгаа Франц улсын элчин сайдын яам төлөөлөгчд за мөн соёлын элч Сарант Туя танд за мөн энэ телевизүүдийн холбоо аймгийн байгаль орчин ажил үйлчлийн газрын дарга өнөөдөр үйлчилж ирсэн байна. Тэгээ энэ Эрдэнэсийн хүрээ төвийн албан ёсны нээлтийн арга хэмжээ бол маш сайхан болж байна. За Эрдэнэсийн хүрээ төвтөгөө одоо 2021 оноос манай хар өрийн сум хамтарч ажиллаж байгаа. За сум орон нутгийн зүгээс бол Эрдэнэсийн хүрээ төвийн одоо хамт олонтой энэ соёлын аймаг болон сумын засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт одоо туссны дагуу соёлын талаар одоо авч хэрэгжүүлж байгаа ажлуудын бас нэгэхэн томоохон бүтээн байгуулалтын ажил юм хийгдсэн. Тэгээ энэ Эрдэнэсийн хүрээ төвийнхөө хамт олон тамир одоо танд болон танаа хамт олонд ажлын амжилт хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Цаашдаа манай хар өрийн сумын иргэдтэй одоо хамтарч олон одоо энэ соёлын талаар авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүдийг хамтдаа хийн гэлэхт одоо итгэлтэй байгаа. За өнгөрсөн 2021 он 22 оны ихэр манай хар өрийн сумын 40 гаруй иргэд энэ Эрдэнэсийн хүрээ төвийн сургалт одоо урлаг уран бичлэгийн төвөөр одоо сургалтын дамжилтаа хамрагдсан одоо энэ үн төлбөргүй сургалтыг явуулж байгаа одоо Эрдэнэсийн хүрээ төвийнхөө хамт олонд мөн иргэдийнхээ зүгээс бас их талархсанаа илэрхийлье. За мөн Монгол улсын одоо хөгжлийн хөтөлбөрт одоо туссан байдаг 2025 оноос хос бичгтэн гээд одоо хос үндэс бичгтэн үндэстэн болно гэсэн тэр уриалгыг мөн хар өрийн сум энэ Эрдэнэсийн хүрээ төвийн хамт олонтой хамтарч энэ хар өрийн суманд үйл ажиллагаа явуулж байгаа сургуулиудын багш одоо мөн уран бичдэг одоо иргэдтэй хамтарч энэ сургалтыг амжилттай явуулж байгаа бол бас талархалтай байдгаа. Өвөрнгай аймаг маань бол аялал жуулчлалын одоо гол бус нутаг. Энийг бол одоо Монгол улс төдийгүй дэлхийн нийтээр бол одоо бас манай хар өрийн нутгийг одоо зорин Өвөрнгай нутгийг зорин ирдэг. Өвөрнгай нутаг маань бол одоо Монгол улсад ирсэн аялал жуулчлалын жуулчдын одоо гурван жуулчны нэг нь бол одоо өөрийн сайхан хангаа нутаг. За энэ дундаа манай хар хорин сумаар нутгаар аялдаг хар хорин сумын одоо үзмөртэй танилцдаг хар хорин хотын одоо үйл ажиллагаа төрөн одоо эрт үеийн түүхээс хагуулад өдий хүртэлх явуулж байгаа энэ үйл ажиллагаатай танилцах за мөн орхны хөндий дэлхийн өвд орсон одоо орхны хөндийн бүс нутаг замун орхны хүрхрээ төхөн хийд гихмчлэн одоо өөр хангаа нутгаар бол аялах юм сайхан бүс нутгаа. За тийм учраас бол бас ингэж аялахад бол одоо өнөөдрийн энэ нээлтийн хийж байгаа энэ одоо төвийн үйл ажиллагаа бол бас тодорхой хувь нэмрээ оруулнаа гэж одоо аймгийн орон нутгийн удирдлагын хувьд одоо бид талархан одоо сайшааж дэмжиж хүлээж авч байна. За ер нь бол манай Эрдэнэ зүүн хий дээр орсон энэ бүс нутгаар бол
эрдэнцүү орчимд бол бид нэр энэ аялал жуулчлалын бүтээгдэхүүнүүдийн тоо хэмжээг нэмэгдүүлэхэд үзүүрийг нэмэгдүүлэхэд бол бас одоо өнөөдрийн төвөн нээлтээ хийж байгаа энэ төвөн байна бол нэлээд чухал үүрэг гүйцэтгэж байна гэж ингэж одоо бидний хувьд одоо талархан дэмжиж энэ үйл ажиллагааг одоо цааш нь улам өргөжүүлэх дэмжигт нь бол бас аймаг орон нутгийн зүгээс дэмжиж тусалж ажиллана гэдгийг одоо дахин хэлье. За ингээд сүүлийн одоо 2 жил аялал жуулчлалын үйл ажиллагаа маань бол хэдийгээр одоо ковид өвчнээ улмаас бол одоо хязгаарлагдсан бол байсан ч гэсэн одоо ковидын дараах одоо жилүүдэд бас бид нар энэ аялал жуулчлалын үйл ажиллагааг одоо аль болохоор сэргэн одоо эрчимтэй явуулах за мөн одоо гадаадын аялал жуулчлал дотоодын аялал жуулчлалыг бид нар орон нутгад одоо хүлээж авах энэ нөхцөл боломжийг бүрдүүлэхэд бол бид нар аймаг орон нутгаас бүхэл талын үйл ажиллагааг авч хэрэгжүүлж одоо бас тодорхой хэмжээний бэлтгэл ажлыг хангаад байна гэдгийг та бүхэн хэлээ. Ингээд одоо бас энэ өнөөдрийн үйл ажиллагаанд ирсэн нийт хүмүүс энэ одоо төвийн үйл ажиллагааг одоо өөр хангаа тэр дундаа одоо хар хорин сумд байгуулахад одоо сэтгэл зүтгэл гарган ажилласан нийт хэлтсэн сайдын яамны хамт олон за мөн энэ төвийнхэн одоо бусад энэ үйл ажиллагаанд оролцсон бүхэл хүмүүстээ одоо аймаг орон нутгийн зүгээс дахин талархал илэрхийлээд ажлын амжилт, эрүүл мэндийн сайн сайхан бүхнийг хүсэн ёроё. Баг хамт олон танилцуулъя. За, манай нүүдлийн хөрөлт жайлраа үзье. За, одоо бол та бүгдээрээ тамирхахыг хүсэж байгаа тийм ээ, тамир. Үеийн Саман Бадраа. За, тэгээд бусад манай уран бүтээлчд байна. За, Бяги, буюу Бям Цэрэн, Зураач. За, за, эски дизайнер, хосын дизайнер Бажуна. За, манай одоо урлаг солилцоогоор ирсэн Франсийн уран бүтээч Аниэс. Аниэс байна. За, манай төвийн уран бүтээч Ханд Өлдөн. За, мөн Павел Балун, Давид Павел, Павел. За, Клод Рослик. За, энэ хоёр хүн маань нилээж манай бас хамт олонд бас чухал үүрэг гүйцэтгэдэг хүмүүс байгаа. За, миний бие гэлээ. Манай бие маань бас манай төслийн одоо гол зангилаа хүн байгаа. Одоо бүгдийн одоо төлөвлөдөг менежер бас чухал үүрэгтэй хүн байна гэж байгаа. Тэгээ хар хоринд маань одоо энэ Франц англи хэлтэй ийм хүн одоо байна гэдэг бас сайхан байна. Үнэхээр л одоо ихний хар хоринд маань бас чадвартай хүмүүстэй ийм байл олон хүн уусан бид одоо тэгээ аргагүй аялал жуулчлалын төв юм аа. Аялалд миний бас нэмж хэлсэн зүйл бол манай энэ клуб маань бас ер нь одоо галт фронтын дайчин гэх мэт одоо гадаадад байдаг мөртлөө одоо байнгын манай үйл ажиллагааг одоо хариуцж ажилладаг хэрэгслэлтэй байна. Бага маш туршлагатай одоо олон жил одоо том том урлагийн дэлхийд нэрт гарсан урлагийн одоо нарны цирк ч юм уу хятадын одоо драгон гэдэг том дэлхийд нэртэй шоунуудын менежер хийж ирсэн юм байна. Хоёрдугаар одоо бас өөрөө уран бүтээл одоо дургийн одоо том мастер байна. Павел Ман тийм учраас өөрөө бас энэ сэтгэлээрээ манай энэ төсөл санхүүгийн хувьд одоо бидтрийг банк хэрэгчээтэй шалтгаан Чех улсын эрдэн банк хэрэгчээтэй үед одоо биднэрт одоо туслалцаа үзүүлж дэмжиж банк одоо харгалзаж хамтарч явдаг. Павелтай бас баярлалаа гэж би хэлмээр үү юм аа. Одоо талаас хэмээн хүлээж авно. Яаж хийх вэ? Je voudrais un petit mot sur Ganzorik, qu'on voudrait impliquer de plus en plus dans le projet.
Il est allé faire le tour des yourtes de toutes les expositions. Même s'il pleut, c'est pas grave, mais il faut absolument voir tout ça. Je vous laisse entre les mains de Guérel et de Tamir qui vont vous donner toutes les explications. Bonjour, donc je suis Joël Rosy. Je vis à Mongolie depuis une vingtaine d'années et ça fait 3 ans qu'on a commencé à travailler sur le projet Ardennesi Roulé. Donc le projet Ardennesi Roulé est le centre de la calligraphie et des arts mongols, est destiné à faire la préservation et la promotion de la calligraphie et du script ancien et de toutes les formes d'art en général. Et on souhaite que ça soit une fenêtre ouverte vers le monde pour promouvoir l'art mongol et la calligraphie. Donc le centre, ce n'est pas seulement une ouverture vers le monde, mais c'est aussi destiné au public mongol tout le monde et tout le Mongol puisse venir ici et retrouver le sens de la calligraphie et du script ancien. Donc on veut que ça soit un endroit convivial, qu'un endroit sympathique où tout le monde puisse prendre le temps déjà de visiter et de se pencher sur toutes les œuvres et découvrir tout l'art mongol dans tous les sens du terme, pas seulement la calligraphie mais aussi la peinture, le travail du feutre et enfin tout ce qui est lié à la racine de la culture mongole. Урамчлагтай холбоотой одоо үзлэн гарахаас гадна бол бусад уран зургийн үзлэнүүдийг харж байна. А дээрэс нь бол яг Монгол соёл, Монгол ахуй соёлтой холбоотой скетчлэл, за бусад одоо хамаарахдах үндэсний урлагуудыг бол сурчлах одоо төв болосой гэдэг үднээс өнөөдөр ингээд үд хаалгаа бид нар нээж байна. Et comme en Mongolie, il est toujours bienvenu de commencer quelque chose quand il pleut, mais j'espère qu'il y aura un bel avenir. Монголчуудын хэлдгээр хувтай хүн хуур бароонор гэдэг дээ бороо орж байна. Тэгэхээр бидний энэ цаашдын үйл ажиллагаа маш сайхан дэлгэрэх байх аа. Өнөөдрийн Эрдэнэсийн үрийн каллиграфийн төвийн нээлт бол маш ач холбогдол бүхий арга хэмжээ болов гэж харж байгаа л да. За манай байгууллага бол ерөнхийдөө ЮНЕСКО Монголын хамтын ажиллагаа зохицуулдаг. За яаж зохицуулдаг вэ гэхээр соёлын салбартаа бол нийтдээ олон улсын 6 конвенц буюу олон улсын гэрээ байдаг. За тэрнтэй одоо хамгийн уйлдах одоо чухал конвенцүүдийн нэг бол яхаа аргагүй соёлын бит бус үеийн 3 оны конвенц гэж бол байдаг. За 3 оны конвенцийн өрөөнд Монгол улсаас нийтдээ 15 бит бус үе бүртгэгдсэн байдаг. За нэг нь бол 2013 онд бүртгэгдсэн Монгол одоо уран бичлэг буюу каллиграф байгаа. Тэг мэдээч яг конвенцийн хүрээнд
яг энэхүү одоо тухайн улсын маш одоо дэлхийд тосгоогаар хамшигт үнцэтэй тий. Тэрхүү үеийг одоо хадгалж хамгаалж цаашдаа түгээн дэлгэрүүлж өвлөө уламжлагчдыг нэмэгдүүлэх гэдэг нь бол яг ЮНЕСКОгийн ач холбогдол стратегтэй бол яг нэгт үйлдэл болтой ажил байдаг. Тэр энэхүү бас калиграфийн төв нь яг энэ Монгол улсаас бүртгэгдсэн нандин тэрхүү үеийг цаашдаа илүү сайн одоо хадгалж хамгаалж нэмэгдүүлээд тэр одоо сурчлагын ажлуудыг нэмэгдүүлж байгаа болов уу гэж бас харж байна. Хоёрдугаарт нь ЮНЕСКОгийн соёлын бас 2005 оны конвенц гэж байдаг. Тэр нь соёлын илэрхийллийн олон төрлийг хамгаалах ба хөгжүүлэн дэмжих тухай 2005 оны конвенц. А тэр конвенц нь бол ерөнхийдөө дэлхийн дахинд соёл урлаг, соёлын бүтээгдэхүүн үйлчилгээ, эсвэл соёлын бүтээлчүүдийг хөгжүүлэхэд одоо ач холбогдол өгдөг тийм конвенц бол байдаг. За тэрний өрөөнд бол мэдээж уран бичлэг гэдэг нь нэг талаасаа манай улсын хувьд яг бит бос өв. А гэхдээ нөгөө талаасаа соёлын нэг том илэрхийлэл зураг болж болно тий. Ямар нэгэн кино контент бас болж хавж болно гэдэг утгаараа энэхүү бит бос өв нь өөрөө нөгөө маш том соёлын илэрхийлэл тухайн улсын одоо чимэг болдог тий. Дэлхийн дахинд одоо олон янз байдлаараа ялгархад тий. Мэдээч тийм болохоор энэхүү төв нь тэр соёлын илэрхийлэлийг дэмжиж байгаа учраас яг манай байгууллагын зүгээс бол маш ач холбогдол бүхий гэж харж ихэд бол арга зүй талаас нь дэмжиж цаашдаа одоо сурчлаханд нь тосолж одоо ажиллана гэж одоо бодож байна. Тийм маш ач холбогдол бүхий гэж бодож байгаа болохоор миний хувьд бол сэтгэл нэлээд өндөр байна. Тийм цаашдаа бас ялангуяа залуу үеийнхнийг Монголынхоо соёлыг бид бас үеийг ялангуяа Монгол бичгээр бичиж чаддгүй бол эртнээс бичдэг болоороо эртнээс бид нэр яг өв соёлоо хадгалж хамгаалахад оролцох ёстой, нийгэмд туслах ёстой, сайн судалдаг байх хэрэгтэй гэж одоо залуу үеийнхээс илүү онцгойлоо одоо уриалъя. Тэр итгэх оролцоо нь өөрөө нэг аливаа улсын доктортой хөгжилд маш том хөв нэмрээр оруулдаг. Соёл гэдэг зүйл бол өөрөө доктортой хөгжлийн маш том үндэс суурь юм а гэж ЮНЕСКО бас тодорхойлдог. Манай улсын хувьд ч гэсэн яг соёлыг доктортой хөгжилд одоо уялдуулад энэ тал дээр бас холбогдох бодлогын баримтчгээр одоо тусгаад ажиллаад бас явж байгаа байх тийм цаашдаа хэн болгоны оролцоон дээр аягүй чухал шүү гэж бодож байна. Ерөнхийдөө гэрүүдийн онцлогуудыг бас харуулах зорилгоор бас казак гэрийг бас барьсан байгаа. 8 хамтын хэмжээтэй казак гэр байгаа. Казак гэр чинь багнаггүй байдаг шүү дээ тийм. Бидний хувьд бол нөхцөл цаг агаарынхаа нөхцөл байдлыг зохицуулаад багантай хийхээс өөр аргагүй. За тэгээ та бүхэн ганд үлэм бүтээлүүдэд танилцаарай. За би бол ерөнхийдөө уран зураач мэрэгчлээ. Яг каллиграфи урлагийг бол 2 жилээс хичээлж эхэлж байна. Казак арт түмэн маань өөрийнхөө нэг баялаг хээ угалттай, өөрийн гэсэн өнгө илэрхийлэлтэй. Казак хэр маань ч өөрийнхөө нэг үндэсний тийм нэг мод хээ угалц гэдэг нь өөрсдийн нэг хэм маягийг онцлуулад өөр нэг каллиграф гэдэг чинь маань өөрөө бас нэг хээ угалц юм уу, дүрсийг илэрхийлдэг учраас казак гэрийг сонгосон байна. Казак гэрийн Монгол гэрээс одоо аягүй онцлог гэдэг. Казак гэрч ерөнхийдөө бол одоо үнээр ханаар онцлог. Каллиграф чи өөрөө нөгөө үгнээс гарч байгаа утга шүү дээ. Тэгээд тухайн үгийг бичиж байгаа. Тэгэхээр нөгөө нэг тэр зохиомж сэтгэмж энэ төр бас тэр үгтэйгээ уялдаад та нарт одоо сэтгэн зөрөхд арай илүү амар өгдөг юм болов уу? Эсвэл бүр ихэвч болчт юм болоо та. За ерөнхийдөө каллиграф маань ерөнхийдөө одоо яг үндсэн бичиглэлээс арай татгалзсан гутаа оноо нэг урлаг одоо нэг хэлбэр дүрсийг агуулсан одоо нэг өөрийн одоо дотоод сэтгэл өөрийнөө нэг мэдрэхүү одоо тийм ээ нүдний уур гарын уур, оюуны уурыг гарч иж тэр мууту цаас гэдэг энзэг цаасан дээр биерний үзүүрээр бичиж байна гэдэг л тэр тал дээр онцлог давуу талтай хөрлгүүд бас. Каллиграфийн гол нөгөө суур өнгө нь харж байгаа юм уу? Өнгө бол ерөөсөө хязгааргүй. Ерөнхийдөө бол эрт дээр үйсээ бол мууту цаасан дээр бичээр бичдэг байсан. Сүүлийн үед арт бол маш өргөнөөр хөгжиж байгаа болохоор өнгө бол маш олон хязгааргүй талтай. Je m'appelle Agnès Dubar. Je fais de la gravure depuis 2007. J'ai commencé en 2003, donc il y a presque 20 ans. Et aujourd'hui, après un mois en Mongolie, j'ai pu vraiment m'imprégner des énergies ici et j'ai pu créer dans cet espace. J'avais amené des travaux de France. Et grâce à ça, je peux faire un parallèle, un lien avec mon univers que je crée en France et tout ce que je ressens ici en Mongolie, tout ce qui m'inspire
Et c'est beaucoup sur la notion de la terre et du ciel. Déjà, tu peux peut-être... Agnès Debar, France Association, Paris Orly, Oran Boutelchaha, Info Orlar, Orlar, Ajelchiklet, Horot Chilorchaha, etc. Монгол ирээд одоо сар гарны хугацаа болж байгаа. За энэ гэрт бол өөрийн одоо Францад яг өөрийн одоо ертөнцид өөрийн ертөнц одоо өөрийн үзэл бодлоор үсгдэг одоо бүтээлүүдээ авчирч бас үлгсэн байгаа. А за мөн яг энэ Монгол ах уу Монгол соёлыг харьцуулсан газраас газар тэнгэр хоёрын хоорондох гэдэг юм одоо шинэ үзэсгэлэнг бол дэглээд ингээд үлдгэе байж байна. Et aujourd'hui, depuis 2018, j'ai commencé à inventer des écritures imaginaires, spontanées. C'est un mélange de calligraphie et de mouvements libres. За за энд бол яг өөрийнх нь яг сүүлийн 10 жил хийсэн бүтээлүүдийн номыг гаргасан байгаа. Та бүхэн яг ямар хөв бүтээл хийж ясныг харж байж болно. А сүүлийн 2 жилийн хугацаанаас эхлээд бол одоо яг ийм төсөөллийн ийм бичиглэл уран бичлэг гэдэг зүйлийг би бас гаргаж ирж байгаа. Moi avant je représentais le corps. Maintenant, je vis le mouvement dans le corps. За яг сүулт хийж байгаа 2 жилийн хугацаанд хийж байгаа ажил маань ерөнхийдөө бол өмнө нь дандаа ингээд хүний биеийг төрсөлдөг байсан. Одоо бол хүний бие тоторох байгаа тэр хөт бүхий л одоо эдис тэр зүйлийн одоо эдэрхтнүүдийн хөдөлгөөнийг ингээд илүү төрслөх өгсөлтэй байгаа. Aussi ici j'ai aimé travailler sur les signes. Le signe du symbole bouddhiste, le nœud sans fin. J'ai beaucoup reçu de vivre dans une guerre. Et donc j'ai créé cette petite série d'images. C'est comme un jeu à partir de la guerre, mais qui est comme représentatif de la structure humaine. Et comment les deux sont liés. Тэгм учраас одоо Монгол гэрийн одоо энэ тоон газраас тооны хэсэг хүртэл ихсгийг бол ингээд энэ одоо тийм дармал одоо барлсан байгаа үзүүлсэн байгаа. А энэ нь бол энэ яг энэ ураш маань яг өөрө уран бүтээлчмийн гэрийн одоо энэ бүтц байгаа байдал энэ бол ерөөсөө хүнтэй нэг холбоотой юм байна гэдгийг бол би ойлгож одоо яг ийм бүтээлүүд хийж торж байгаа. Et par exemple, les travaux qui ont été créés ici, il y a donc cette gravure sur lino avec ce symbole. J'ai pu voir tous ces symboles dans un seul symbole. C'est un jeu comme un jeu. Дүрслэлдэг тий үлзий хээг ашиглаад үлзий хээ дотор байгаа дүрслүүдийг ингэж гаргаж ирсэн байгаа. J'imprime, je dégonfle et j'imprime. Я бас яг энэ хээг ашиглаад хийж байгаа бас нэг зүйл нь болохоор яг энэ шаарыг ашиглаад үлээгээд шаараа буцааж хийг нь гаргангуудаа энэ дээрээ тавиад тэгээд тэрүүгээрээ юм дац. Comment je peux relier le sujet, la thématique et la respiration? La technique. Thématique et technique. Одоо яг энэ хэв тэгээд энэ одоо амьсгал хоёр хэрхэн хоорондоо холбогдож байгааг харуулахыг хүссэн гэж байна. Ягаад гэвэл энэ шаарыг одоо нэг их бах хэмжээгээр гаргаж ийн тэ тэгэхээр янз бүрийн төрөл гарч ийнэ да. Яг тэрийг харуулахыг хүссэн юм байна. Aussi dans mon travail artistique, pour moi, c'est la recherche de soi, la conscience de soi. Comment je peux grandir? Et être plus libre. Et pour ça, c'est ouvrir son cœur. Alors, c'est aussi un peu une quête d'infini. Ici, j'ai imprimé beaucoup de fois, comme si je cherchais l'infini. Миний хувьд одоо хамгийн их одоо хайж байгаа зүйл а тийм ч учраас одоо яг энд байгаа орчиндөө тохиолаад одоо энэ ихүү хээг ашиглаад яг өөрийнхөө дотоод одоо ихтгийг одоо дотоод байдлыг харуулахыг хичээж ийм бүтээлүүд гаргасан байгаа. Аяллаа ийм одоо дард
зураач би аги. За мөн манай эрдэнсийн үрэтэй хамтарч ажиллаж байгаа эцгийн дизайнер Мачина байна. Өмнөх гэрүүд ингээ орлоо олон төрлийн үзэсгэлэнгүүд зургуудыг үзлээ. Ихчлэн хар цагаан. А тэгэхэд энэ гэрээр ороход таны үзэсгэлэнгийн бүтээлүүд их онцгой байна. Нүдэн тусч энэ дулаахан байна. Байгальд ойр харагдаж байна, өнгөлөг байна. Ерөнхийдөө миний хувь хүний онцлог нь жоохон гэгээлэг байх дуртай, аз жаргалтай байх дуртай. Тэгээд байгалийн ийм натурал ийм тодгой олон өнгөнүүдийг олж зурх дуртай. Ер нь бол ийм гэгээлэг өнгийг бас өөрхийн нэг нь зан характерыг гаргаж ирэх юм тийм хүчтэйгээр зурж байгаа. Зурх гэж хичээд. Тэг нэг зураг байна, таны ч хөрөг юм болов уу гэж бодлоо. Оо энэ одоо миний хөрөг бол одоо тийм байна. Өөрийгөө хараад зурчин талинд хараад зурдаг. Ирэхэд энэ үзэсгэлэн маань бол миний анхны үзэсгэлэн. Тэр нэг нэртэй үзэсгэлэн үлээ. Аа үзэсгэлэнгийнхаа нэрийг болоод яг хэмжээ. Өөрийнхөө гэрийн нэрийг хэлсэн. Тийм. Тэгтээ юу байна? Тэмний зөөлөн байна. Тийм, ер нь бол зөөлөн байстай. Миний бүх зургийн зөөлөн зөөлөн мөчлөөсөө тийм айгүй олон өнгөгүй хаанд нохслуулж тийрсэн байна л да. За ямар тааш анхныхаа үзэсгэлэн гаргасан анхны алхмаа хийчихсэн тийм ээ. Дараа бас төрөл чиглэлээ бас тэр нэг сэтгэл агуулгаа бас өөрчлөхөө ямар нэгэн сэтгэл хөндлөхөө бас ураг бүтээч нэг сэтгэл бас нэг сэтгэл хөндлөх тийм гаргаж тань шинэ. А ерөнхийдөө бол сонирхол маань бол ер нь энэ тал руугаа одоо энэ импрессионист тал руугаа илүү тэгээд хөшөө өөр төрлөхээр магадгүй зураг биш яриж байгаа керамик ч юм уу тийм тал руугаа жоохон бас өөрчлөлтгийг бас сонирхож байгаа. Үдсэн үзэгчдээс танд ямар сэтгэл үдсэн үзэгчдээс бол ер нь ямар гэгээлэг юм бэ? Би ямар олон өнгө ингээд оруулсан юм бэ? Ингэж болдго юм бэ? Бас гоё сонирхолтой юм байна гэж хэлж байгаа. Та ер нь өөрөө бас тийм гүнгүнгээ ингэж түрүү бас ярианы хэрэг тодорхойсон бүр хөнгөнөөр ч барах хүн юу юм шүү? Бүр гэгээнээр барах гэгээ юм шүү. Тийм тийм ер нь бас нилэн гэгээлэг дээ. Ер нь бараан зураг зурч чаддггүй. Аа за. Бараан зураг гэхээр ер нь мэдгүй нэг мэдсэн ч л ер нь хамгийн өнгөний хамгийн одоо гойг гээлэг ийгэл сонгоод зурсан гэдэг. Ямар аргаар зурсан зураг гэж ойлгох вэ? Одоо энэ тосон гэдэг. Улсууд одоо та хөрөг зурсан байна. Хүмүүс хөрөг зурлыг санал ирж байгаа юм уу? Аа би болохоор хөрөг зурагтэн зураач биш. Зүгээр сонирхлоор яг гэрэлхнийгээ зурсан байгаа. Хичээгээ. Та харсан бол бави бас ингээд зурж байгаа юм шүү дээ. Аа яг тэр хөрөг зураач шүлглэхээр яг хөрөг зургийг гэсэн сонирхлохгүй. Ягаад гэвэл нөх хүн болгон одоо юу гэдэг нь төрхнүүд өөр гэдэг. Би өөрөө тий хөөрэ хүний харж аваад энэ хүн надад гоё мэдрэмж төрүүлээд энэ би зурмаар юм дээр зурч чадах юм бэ гэж сонгодог байна. Тэгэхээр хүн болгон гэхлээр зураад өгөөч гэхлээр харна. Хүн бүхэн өөр өөр онцлог характертэй. Танд харагдах байдал нь тий харагдах байдал нь чухал шүү дээ тийм үү? Үзэсгэлэн дээр нэг хэдэн өрн бүтээл дэлгэж байгаа байна. 11 зураг дэлгэж байгаа. Тэгээд өшөө гэхэд бас нэмнэ. Сандар Бачуна байна. Монгол хааны носоор эсгэрүүлж хувцс утал бусад төрлийн аксессуар хийдэг. Тэгэхэд манай брендийн яг үлдсэн түүхийг болохоор боловсрал цааны носоор өөрсдөө будаад тэгээд олон төрлийн материал үүсгэж хийдэг. Ерөнхийдөө бол зорилго маань болохоор гар урлалаас одоо үр төрлийн чиглэл рүү одоо ойртуулах өөрлөх юм бол материалыг илүү хэрэглээний төвшөнд авчих. Тэгээд хоньны нас ихсгийн материалыг хэрэглээнд илүү ойрхон болгох. Илүү ихтэйхэн хөнгөн одоо шин чанарын зөөлөн тий гоёмсог болох дээр сүүлийн 10 жилийн зарцуулж байгаа дизайн хөгжүүлэлт дээр ажилласан. Энэ эрдэнсийн үр гэдэг байгууллагатай болохоор их уран бүтээлийн чиглэлд хамтарч ажиллахаар болсон. 11 сард Франц Алер мужид 12 сард Фиши хоттой үйлчлэн гаргахаар одоо уран бүтээлээ хийж эхэлж байна. Аа тэгээд ерөнхийдөө энэ хөө одоо өнгөрсөн хугацаанд хийжсэн ажлуудаас үлдсэн хувцсуудаа ин тавьчихсан байна. Ерөнхийдөө манах одоо Монгол хааны носор эсгэ зөвхөн нөгөө таун болон бусад тензрын бодис ашиглахгүйгээр зөвхөн усаар эсгэрүүлэх одоо уламжлалт гэрээсгээ хийх арга технологиг одоо яг хөгжүүлээд
бид нар олон төрлийн материал хийх боломжтой юм аа гэдэг харуулхыг зорж байгаа. Нэг талаар яг нэг урлаг талаас нь уран бүтээл талаас одоо ямар ч ойлтгүйгээр олон техниктэй олон одоо эффект одоо материалтай хослолон олон төрлийн дизайн хийх боломжтой гэдэг бас танилцуулах зорилготой байгаа. Тэгээд нөгөө талаар мэдээж Монголоос очиж байгаа дизайнерийн хувьд би хүнэг үеийн одоо судалгааны ажлууд дээр суурилж инспирэшн авч нэг хэдэн хэд мэдээлүүдийг танилцуулах зорилготой одоо Чингисийн үзэд дээр судалгаа хийх зорилготой байгаа. Тэгээд мэдээж Монгол хүний нас бол эсхи бол угаас нөгөө 3000 жилийн түүхтэй монголчууд бол угаас эсхийг олон зуун мянган жил хэрэгэл хийж ирсэн учраас энийг бид бол уламжлалтай юм бидний урлаг юм аа гэдгийг хүлээн зөвшөөрөх нэг боломж гарч байгаа л гэж харж байгаа. Ерөнхийдөө олон улсад танилцуулах зүйл маань энэ бол Монголын ад уламжлалт урлаг талаас нь бид нар энийг бол одоо уламжлалт аргаараа ингэж боловсруулдаг юм аа гэж орчин үеийн болгож хэрэглэн дээр ингэж хийх боломжтой болсон. Нөгөө талаас нь бас эдийн засгийн хувьд зарчил бүрдэлтэйгээр цаашдаа бүтээтгэн үйлдвэрлэж экспортлох талаас ч гэсэн бид бас энэ зах зээл гэж харж байгаа. Бид нэр уламжлалт эсвэл ширнэс ширдгийг хөгжүүлэх зорж байгаа. Гэхдээ энийг бол тодорхой бүлэгтэй одоо тодорхой хүмүүстэй гэсэн энэ нь бол хөгжлийн бэрхшээлтэй амжиргааны төлөнд байгаа гаар гэрийн одоо юу даа хүмүүстэй бол ийм ажил хийсэн байгаа. Энэ ажлын бүтээлүүдийг унтахгүй дэлгэж тавина. Ширмэл ширдэг. Өөрөөр хэлбэл хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс ширмэл ширдэг, сандлын ширмэл ширдэг хийсэн гэсэн. Аа тэгээд яг энэ сургалтыг бол манай ажлын дизайнер бол ахаж явсан байна. Эхний үрэгээс хамаарлаа явуулдаг энэ өөрийн өөрчлөлт хийж байгаа юм. Энэ дагуулын нэг хамаарч байна. Баяр хүргэе. За баярлалаа. Аа ямар зургууд энэ ямар төрлийн зургууд юм бэ? Энэ сонирхолтой яруу. Юу гэдэг вэ? Оо. Оо. Тэмхүү. Тэгээд дээр ихний адаг. Намарик. Намарик. Багийн систем дээр шүү дээ. Юу гэдэг тийм ээ? Картын систем дөрөвсөлт байна. Ямар ч чи тийм ээ тийм үү? Тийм. Аа энэ тохиолдолд яваад Ой тэр чи сурдаг юм байна тийм ээ. Тэгэхээр энэ хөлийг ялхах арга бодлоо хөлийг бишэд хөшөлтэй хүмүүсийг хэлцүүгээр одоо тайшруулах хин ялхах юм байна тийм. Тэгэхээр оодиго бас хин дүүл бүхий Таны хувьд бол нэг охин нэг сургалтын төвөөс гараад гоосон зураг, байгалийн илэрхийлэлтэй зургаараа илэрхийлээд, татсан зүйлсээ хөтлүүлж илэрхийлээд, хажид ээжийн хувьд охин хаалт өөрчлөлт харагдаж байгаа тийм ээ. Та энэ бас энэ анзаарсан зүйлээ хуваалцаач. Аа тийм манай охин багтаар одоо Өвөрнгай аймгийн Харамын сумын хөгжлийн бэрхшээлтэй иргэдээс осын сургалтын төвд хамрагдсан байж байгаа. За энэ сургалтанд хамрагдсанаар манайхны давуц нь юу байсан бэ гэхээр өөрөө компьютер дээр одоо зүүн гараараа бүх бичиглэлийн зүйлийг бол хийдэг. Гэвч энэ удаа бол одоо биер барьж зураг төрснө гэдэг бол одоо манайхны давуутад тэр нэг чадварыг харуулсан ийм зүйл байла. Ингээд сургалтын давуутыг бол миний өгөн цааштайч одоо эзэмшиж ос зургийн сэтгэл одоо зоргтой өгсөн гэж юм шиг байна. Манай дээр ийм 5 хантай, 6 хантай, 6 хантай, 8 хантай, 12 хантай гэсэн гэрүүд байгаа. Нийтдээ 11 гэр байгаа. Эндээс бодоод үзэсгэлэн байнгын үзэсгэлэнгийн 4 гэр одоо төр зүрэн гэх юм уу те үзэсгэлэнгүүд бол үзэсгэлэнгийн бусад гэрэн байгаа гэсэн. Тэгээд 8 хантай 2 гэр байна, 1 казак гэр байна. 4 цамцаг гэр, бас нь болохоор яг одоо орчин үеийн одоогийн ялгуутай монгол гэрүүд байгаа. Манайх бол дан энэ гэрээр үзэсгэлэнгийнхаа тахимыг шийдсэн бас их тийм оригинал юм аа. Онцгой содон байгаа хөөхгүй. Энэ дэлхийд багхгүй. Медитатив арт гэж ярьдаг байхгүй. Ясаллаар гарч ирсэн. Яг ясаллын биш.
Одоо нөгөө медитатив гэдэг нь бис бисэлгэл нархуу гэсэн байна. Хамгийн энгийнээр ойлгох юм бол тэр хүн зүгээр л ямар ч төлөвлөгөөгүй энийг зурна, тийм зураг зурна гэж төлөвлөгөөгөөр өөрөө шууд дотоод нөгөө мэдрэмжтэй хөдөлгөдөө зурж байна гэж ойлгож болох уу? Ястаа яг зөв хэллээ. Би ингээд хизээч за ийм зураг зурна гэж хизээч төлөвлөдгөө. Хизээч одоо боддгоо. Тооцоо гаргахгүй. Ерөөсө урд юу байна? Яг тухайн үед нь л бэрэ бариад яг тэр үед нь бэр гар тухайн үеийн одоо миний энэ хоосон байдал шийддэг байхгүй. Тэр тухайн үедээ ингээд харал бас зурна гэсэн тийм тохиолдол. Тийм ойлголт байхгүй. Би өөрийнхөө миний амьдралын цэг цэвэрхэн хов хоосон болгож ийж тэр хоосон савандаа өөр шин юмар. Гэхдээ миний оюун ухаан, миний амьдралын туршлага, миний сурсан, сонссон, үзсэн харсан бүгднгийн арилгах хэрэгтэй. Надтай холбоотой юм юу ч байх хэрэггүй байхгүй. Тэгээд тэр чинь бүр нэгсэнд гаднаас эсвэл миний бүр далд ухамсараар хүлээж авч байгаа зүйлүүдийг миний энэ ил ухаанаар дамжихгүйгээр, миний амьдралын туршлага бүх юмар дамжихгүйгээр шууд ингээд энэ цаасан дээр юм уу эсвэл нохоостон дээр буух хэрэгтэй. Нэг гэдэг үү? Миний одоо бясалгалыг бясалгал гэж хэлж болохгүй. Энийг бясаллын тийм бас арга гэдэг байна. Тийм арга гэдэг тусгай арга. Гэхдээ би чинь тэрийг уран бүтээл хийхэд ашиглаж байгаа болохоос энэ бол яг уран миний тэгээд тийм учраас энэ уран бүтээлийг бясалгалаа дамжсан гэж. Дамжсан байж болно шүү дээ. Өөрийгөө хоосолч ихэрсэн. Тэгээд амьдралынхаа бүх би энэ уран бүтээл хийж байгаа үед бясалгал хийдэггүй. Хийхгүй тийм. А гэхдээ өөрийгөө хоосон гэж. Би зураг зурж байгаа. Өөрөө амьдралаа биш. А тэрний өмнөх бүтээл Төрөх өмнөх үед нь би бир бариаггүй үед би өөрийгөө хаосолж байгаа. Тэгээ хүн харахад намайг юу ч хийхгүй суугаад байл гэж хэлдэг байхгүй. Би ингээд 24 цаг тэр нь сар чөрүүлжлэн эсвэл 5 минут ч юм. Бясалгал. Тэгэл мэдрэгддэг байхгүй цаанаа. За ингээд хаосорчлоо гэхдээ шууд мэдэгдэн ингээд. Хөнгөрөөл ерөөс шал өөр болдог. Хүн рүү шал өөр харж эхэлнэ. Шал өөр бол. Өөрт мэдрэгд. За би бэлэн болчихсон гот. Хамгийн маань бариад хийх гэдэг нь тэнэ трансын байдлаар ер нь хийдэг гэсэн шүү дээ. Тэр чи ондоо. Энэ зураг бол энэ зураг. Тэр трансын байдал чинь би тус тэр чинь бясалгал шал өөр тусдаа. Транс гэдэг бол бүр өөрөө харахаа юуж харахаа болно. Бүр огт бахгүй. Таны одоо хэрэг одоо бүтээл чинь хэрэг хэдэн үе нь одоо жишээ нь трансын байдлаар. Тэр маш цөөхөн байгаа. Цөөхөн. Яг л бол тийм байдал би маш ховорхон. Мөнхтэй сонирхсан гэж боддог. Чи айгүй яаж трансын байдлаар харин тэр чи би мэдэхгүй тэр чин хаяа тэгээд орчдөг байхгүй. Тэгэх ингээ хийж би өөрөө мэдэхгүй эхнэрээсээ би одоо яаж хийсэн бэ гэж асуудаг байх. Яг нөгөө бөөгөн ухаан нь орчоод яатсан бэ гэдэг шиг яг тийм байдалтай байд. Одоо бөөгөн онгод орно гэдэг чи айгүй ховор би өдрийг яаж ордгийг мэдэхгүй. Хаяа бас нэг тийм тоглолтчдаг байхгүй. Санаанд бүгд энэ зурмаа тэг ингээ хийсэн байгаа байхгүй. Тэгэхээр та хийсэн бүтээлээ дараа нь ингэ бодоод би ийм юм гаргасан мэний бүтээлээр гэж өөрөө бодлоо. Үгүй би биш үү? Энэ чинь би хийгээд. Би өөрөө харин гарахад энэ чинь юу? Тэгэхээр энэ ямар нэр байхгүй гэсэн үг. Манай ихнэр хажууд өс чи энэ 2 секундын дотор хийсэн гэж байгаа юм. Ерөөсөө биэр салаагүй байгаад өргөн багс ураал ингээд дууссан. Саний яриад байгаа аль нэг нь мэддэхгүй тэр урсгал руу орчиж гардаг юм байна гэдгийг би ойлгосон. Тэрнээс хойш бид миний бүтээл эрс өөрчлөлт гараад өөрийнхөө явах ёстой замаа би тэндээс олсон. Thank you.
дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээллийн нэгдсэн төв орлоо.com